Хуурай сүмний түүхийг сөхөөсөн. Монголчууд 13 дугаар зууны үед хуурай сүм хэрэгэлдэг байсан гэж Италийн алдартчуучин Марко Поло тэмдэглэн үтээж байна. Харин холчгүй нь Оросын хиймч Тэрчоо 1832 онд хуурай сүм хүний хэрэгэлдэж зориулсан гаргасан байна. Харин манай улсад 1950 оны ихээр Орос улсаас хуурай сүм оруулагдан ирж хэрэгжилжээ. Өнөө цагийн хуурай сүмний технологи маш сайн хөгжсөн. Бид одоо малын шингэн сүм, тетрапак савлгаатай сүм хуурай сүмээс сонгох гэж байна. Хүн амын хоол тэжээлийн бодисын зөвлөмж хэмжээд зааснаар Монгол хүн жил 124.1 кг сүм бүтээх ёстой гэж заасан байдаг бол харин бид 140 кг хоногт 383 грамм сүм бүтээх ёстой гэж хүсэлтэд аж ахуй яам. Нэг цусны байгууллагын хүсэлтэд аж ахуй байгууллаас гаргасан. Гэвч холбоотой хөдөлгөөний хүн амын сүм бүтээх ёстой гэж жигд тус маш их зөрүүд. Хотын хүн амын сүм бүтээхүний хэрэглээ хөдөөний хүн амын сүм бүтээхүний хэрэглээс 2.5-аас 4 дахин бага. 100 цаг болж сүү цагаан идэ оширч байгаа нь сайшаалтай гэж үүнийг дагаад малын хөрслөө зөвчин ярьж хэлнэ. Түүхий сүү цагаан идэ хэрэглэхгүй энэ өвчин хүн халдварлаа. Өвчлсөн хүн оншилгоо эмчилгээг цаг алдахгүй хийхгүй бол хэцүү шүү. Иймд та хаанаас хэрхэн тайвэрлэгдэж хадгалагдаж байж таны гар дээр ирж байгааг анхаарах хэрэгтэй. Гадны орнууд хуурай сүг өдөр тутамдаа хэрэглэдэг. Тухайн орны ухаалаг эзэгтэй нар арчиг үедээ цаг хугацаа өнгөн хэмжлэгтэй байна. Эрүүл мэндийн хүнсний аюулгүй байдлыг тооцоолон энэхүү сонголтыг хийдэг. Бүгд таа ч гэсэн энэ ухаалаг сонголтыг хийхийг хүсэж байгаа биз дээ. Яагаад болохгүй гэж 32% тосдогтой. Холестериг учраас таны биед таргалт үүсэхгүй, та биеийн зөв альбраа хатахгүй, жин юм. Өөрийн хэмжээ маш өндөр. 268% байхгүй. Бусад сүү 1.8-аас 2.2% байхгүй. Уур бүгээр хүний биеийн эдгээс бүсэл хөвжөлт нөхөн сэргээлт мөн илч үйлдвэрлэлийн ахин шавгах боломжгүй. Хэрэглэг хадгалах авч явах хэлбэр хурдан ууст мөн заавал буцлах шаардлагагүй учраас өглөө яаран санд руу ажилдаа явдаг бид хэдхэн хормын дотор сүйтэй цай болгож өгөх боломжтой. Ажил дээрээ гэрийн цаашиг сайхан цай хутгаад уучих тог эрчим хүч хэмнэлээр эзэгтэй та мөнгөөх нэ зогсохгүй. Таны гэр бүл байгаль дээрээ эко хэрэглээтэй гэр бүл хэмээн өргөмжлөв. Нуудаж, гашиж, амт чанар, эрүүл ахуйн байдлаа хизээж хаан чадахгүй учраас та цуслан, амралт, зугаалах, хөдөө хэр гэн хаа хүссэн газар нь авч очоод хэрэглэв. Сүүугаад хэдснөвдөж гүйлгдэг болов. Цагаан хавтах хүмүүс та нартай ч мөн адил зориулсан юм шүү. Үний бид хор нөлөө элдвэ гаж амтгүй. Цаг мөнгөн тэмэлттэй. Орчин үеийн гэр бүлийн хэрэглээ гоохон нийлт хуурай сүгэн хэрэглэв. 10 литр шингэн сүний хэрэглээ ганцхан килограмм гоохон нийлт гэсэн үг.